Сайн бацхан үзэгчдээ эрүүл амьдрах зөв талаас эхэлтэй цуврал ярилцлагатай энэ удаад бид нар хөдөлгөөн ба тархалт энэ сэдвээр ярилцахаар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны дарга Баясгалан Гүрж ирүүлээд байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Танд ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр дэлхийн 7 тэрбум хүний өмнө нэг хэсэг нь өлсгөлөн байхад нөгөө хэсгийнх нь эрүүл мэндийн салбарт хамгийн тулгымцаа асуудал бол тархалт болчоод байна. Хүүхэд, за хөгшүүд Итэр насны залуучууд хүртэл тархалт маш богино хугацаанд эрчимтэй нэмэгдэж байна. Тэгэхээр нэмэгдээд байгааг бид нар мэдээд байгаа л да. Олон улсын жишээлбэл яг судалгаагаар яаж өссөн бах юм. За одоо дэлхийд 7 тэрбум хүн байна гэж байна тийм ээ. Эний мань одоо 2 тэрбум нь шууд тархалт буюу илүүдэлж интэй байна гэсэн тоо баримтууд байдаг. За 1-с 5 хүртэлх насны хүүхдийн 43 сая хүүхэд бол тархалт илүүдэлж интэй байна гэсэн дэлхийн ийм тоо баримтууд бол байгаа. За Монгол улсад тэгвэл ямар байгаа юм бэ гэхдээ Монгол улсад мөн сүүлийн жилүүдэд тархалт маань бас нэмэгдсэн тоо баримтууд бас байгаа л да. Одоо халдварт ус өвчнөөс урьдсан сэргийлэх судалгаа байна. Тэргээр болохоор одоо 15-аас 65 насны одоо хүмүүсийн 49% нь илүүдэлчин тархалттай. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр 2 хүний 1 нь илүүдэлчин буюу тархалттай байна гэж байна. За мөн хүн амын хоол тэжээлийн үндэсний 5 дугаар судалгаа гэдэг 2018 онд хийгдсэн судалгаа байгаа. Энэгээр бол нар 5 бүлэг насны ангилаар ер нь бүх төрлийн үг оруулсан. 0-аас 5 хүртэлх насны хүүхэд 6-аас 11 настай. За 15-аас 49 насны эрэгтэй эмэгтэй жирэмсэн хүүхэд их гээд одоо 9500 гаруй хүнд судалгаа авахд 0-аас одоо 5 хүртэлх насны хүүхдийн маань 11% нь одоо тархалт буюу илүүдэлчинтэй. За 6-аас 11 насны хүүхдийн тархалт 2010 онд 4.3 байсан бол 18 оны судалгаагаар 28% болсон байна. За 15-аас 49 насны эмэгтэй гэхдээ одоо 10 онд 32% байсан бол одоо 46%тэй. За эрэгтэйчүүд маань болохоор одоо 28% байсан бол одоо 49% болсон. Ийм тоо баримтууд байгаа болохоор тархалт ерөнхийдөө бол нэмэгдээд байгаа тоо баримтуудыг бол харж болох юм. За үнэхээр л нэр 1990-ад оноос өмнө бол тархан хүн харьцангуй цөөхөн байлаа шүү дээ. Хүн амын дунд одоо эзлэх хувь чингээрээ ч гэсэн харгал тархан хүн байдггүй лээ шүү дээ. Гэтэл хин ч гэсэн одоо юу гэдгийг илүүдэл чинтэй болъё. Эсвэл наснаасаа илүү ортой болъё гэж хүсдэггүй шүү дээ. Гэтэл өнөөдөр орчин нөхцөл өөрөө бас айгүй хэцүү болчихлоо л доо. Сүүлийн нэг жилийн хугацаанд бид нэр хөл хоринд ийшээ тийшээ явъя, аялыг зугаалъя, алхахыг хэр л хөл хоринд орчоод байдаг тий. Тэгэхээр яг энэ тохиолдолд жишээлбэл тархалтаас тархалтыг яг дэмжиж байгаа. За нэгт нь хөдөлгөөн байна. Өөр бусад гол шалтгаануудыг та юуд нэрлэх вэ? За тархалт бол олон зүйл бол шалтгаалдаг л да. За удамшил бас байна тийм ээ. Удамшил одоо 70-80% нь удамшил нөлөөлдгөө гэдэг. За үлдсэн хувь нь болохоор одоо амьдралын буруу хэв маяг тийм ээ. Хорт зуршил байж удаан арих тамхины хэрэглээ тийм ээ. За дээрэс нь буруу хоол. За буруу хоол гэдэг маань юу юм бэ гэдэг тэгэхээр нөгөө давс, сахар, өөх тосны агуулмж өндөртэй хоол хүнсийг түлхүү хэрглэж байгаа. Одоо жишээл зургатны өмнө суучаал чипс идээд энэ эсвэл одоо интернетээр утсаа оролцож байгаа хүн хоол идэв. Энэ маань нөгөө хяналтгүйгээр идээд байгаа учраас тэгээд тархалт маань нэг л өдөр шууд тархан болчихгүй тийм ээ. Айжм айжмаар явсаар хагаад нөгөө хүндээ бол нэг л мэтгэд хүн тархалтсан ийм байдлыг үүсгэж чинь тийм ээ. За 90-аад оноос өмнө ер нь хөдөө орон нутагт ингээд бол хүмүүс хөдөлгөөн хоолоо одоо хоол байлаа гэт нөгөө мал ахыгаа хариулна тийм ээ. Гэр орно ингээд хөдөлгөөнүүд бол хотын хүмүүсийн хөдөлгөөн бол харьцангуй бас хязгаарлагдсан байна тийм ээ. Бүх юм одоо цахилгаанцсан байна. Эдгээр бүх зүйлүүд маань одоо тархалтад бас нөлөөлж байна. Тийм хөдөлгөөн, хооллолт, орчин нөхцөл, тийм ээ, тэгээ стресс одоо сүүлийн үед бол хөл хоринд орсноос хүмүүсийн бухимдал бий болж байна шүү дээ. Тэгээд амьд харьцаа бас байхгүй байна. Бүгд л утсаараа юм уу, тийм ээ, компьютерийн өмнө эсвэл дэлгэцний өмнө одоо цагийг ихэнх цагийг одоо хэвтээд юм уу, ямар ч хөдөлгөөнгүйгээр өнгөрүүлж байна. Энэ бүхт бол тархалтанд нөлөөлж байна. За, тэгвэл энэ жингийн илүүдэл маань эргээд тухайн хүнийхээ эрүүл мэндэд за бүхлээр нь аваад үзвэл Монгол улсын эрүүл мэндийн системийн хэмжээнд ямар сөрөг үр дагаваруудыг авч ирж байна? За ер нь бол тархалт бол бие дүүссэн хэвийн бас өөхний хуримтлал байдаг. Нэг үгээр хэлэх юм бол одоо олсон хоол унаснаас авсан илүү илчлэг илүүдл илчлэг маань өөхөн өөх болж хуримтлагдаад одоо тархалтыг бий болгочихо тархалт маань одоо нэг төрлийн өвчин юм аа. За энд одоо тархалтсанаар хүний эрүүл мэндийг эдийн засгт бас хохиролтой. Энэ маань чимэг ү тахал гэж бас яригддаг. За хамгийн түрүүнд гэдэг нь тархалттай хүн одоо биеийн бэлхүүсний
хэмжээ одоо тийм ээ бүслэгийн хэмжээ 90-с дээш болох юм бол та одоо сахартай чихрийн шижиг өвчтэй болох магадлал чинь одоо 1-2 илүү байна гэдгийг анхаарах хэрэгтэй. За сахарын өвчтэй боллоо гэхдээ тэр хүн бол насан туршдаа одоо ийм өвч юм уу тийм ээ өөрийнхөө эрүүл мэнд ингээд сасшгүй хяналт тавихгүй болохгүй ийм эрсдлийг үүсгэж чинь. За хоёрдугаар том зүйл нь гэх юм бол одоо нуруу өвдөгний ясанд бол нөгөө одоо жишээлбэл 60 илүү хаха дээрээс нь 20 илүү нэмээд ячихар чинь нурууны эд банд тийм ээ сугалт өх өвдөгний нөгөө хооронд байдаг жиргэвч зөөлөвчөнд маань одоо хүндрэлүүд гарч ийн. За мөн одоо нөгөө суц хүний суц одоо нарийнхын турбаа байлаа гэх дундуур нь одоо чөлөөтэй цус маань явж байгаа байтал нөгөө холестерол өөх тас маань хэсэд нарийнсад ирэхээр суцсны хатуурал за зүрх суцсны өвчин тийм ээ элэг цус өөхлөлт. За тэгээд дээрэс нь болохоор бөөр тийм ээ хараа муудах гэх мэтлэн одоо эрүүл мэндийн бүхэл асуудалд энэ таргалалт бол нөлөөлж идэг учраас айл болох таргалтаас сэргийлэх нь үүсвэ. За одоо яг гэрт хөл хорионд байгаа тэр хүмүүс зориулаад хүүхдүүдэд өсвөр үеийнхэн залуучуудад ахмаг насныхан за тэгээд өндөр настангуудад та яг хандаад ийм ийм юмнаас л татгалз. Ингээл жоохон хөдөлгөөн хийчих. Эсвэл энийг л өдөр тутамдаа анхаарат дадал хөвшил болгочих гэе. Юу гэж зөвлөх вэ? За хамгийн түрүүнд хэлэхдээ бол би хүмүүсийг аль болох одоо зөв хооллох хэрэгтэй тийм ээ. Зөв хоолно гэдэг нь аль болох олон нийт төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. За Монгол хүмүүс маань ерөнхийдөө бол жимс хүнсний ногоог бол бага хэргэлдэг юм судалгаанууд байдаг л та дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж хэмжээнээс бол манайх байнга бага хэргэлдэг гэдэг юм тоо баримтууд гардаг. За тэгвэл хүм одоо хоолныхоо хэв маягийг өөрчлөх хэрэгтэй. Хамгийн түрүүнд одоо би юу иддэг үлээ, ямар хүнс хэргэлдэг үлээ гэдэг дээр бол анхаарах хэрэгтэй. Дээрэс нь одоо эцэг эхчүүдтэй хэлэхэд хүүхдүүдтэй одоо чихэр тийм ээ давсан сахарын агуулмж ихтэй ийм хүнсний бүтээгдэхүүн чипс тийм ээ шоколад одоо ийм чихэрлэг зүйлээр илүү хооллохосоо илүү аль болох тижээлэг зүйлүүдийг өгж явах хэрэгтэй байна. За мөн зургатныхаа өмнө суугаад одоо ийм бити дээр хяналтгүйгээр тэгж дэглэмтэй хооллох хэрэгтэй. Ерөнхийдөө бол нойр бас аягүй чухал байдаг тийм ээ. Тэгэхээр орой 10 цагт унтаад өглөө 4 цагт зэрх энэ хоорондох нойр бол хүний хамгийн зөв нойр байдаг гэдэг нь Японы эрдэмтэд гаргаад нотолсон байдаг. Тэгэхээр энэ нойрыг одоо алдсан тохиолдолд хүн хизээч буцаад нүхтгүй байх нь. Тийм болохоор хүүхдүүдийг одоо 10 цагт унтаж сургах хэрэгтэй. Одоо яг хөл хорионы айлтуудын одоо амьдралын хэв маяг алдагдчихээн тийм ээ. Бүгд одоо шинжэнгөө телевизэр үзээд өглөө босгүй 2-3 ба гэж босвол гинт босонгуудаа гитэрхий хийдэл энэ маань нөгөө таргалтыг чимээгүй тахлыг бий болгоод байгаа хгүй. Тийм болохоор дэглэмтэй өөртөө одоо цагийн хуваарийг гарах хэрэгтэй. Монгол хүмүүс бол эндээ айгүй тутамг гэм шиг санагддаг. Тийм болохоор одоо өглөө босох цаг, орой унтах цагийг тогтмол болгох хэрэгтэй. Мөн тогтмол цагуудад хоолж явах хэрэгтэй. За өмнө нь бол сургууль одоо ажилдаа явж байхад хүм бол бас нэг цагийн эрдэмд орсон байдаг шүү дээ. Яг цагийн хуваараар өдөр 12 цагт өдрийн хоолоо идэх ч юм уу. Гэрт болохоор нөгөө тэр хэм алдагдчихдаг. Хөргч рүүгээ байн байл яваад байдаг. Тэгэл одоо ийш тийш явах бол тал амрууга юм хийгээд идэд байдаг. Энэ маань болохоор нөгөө таргалтанд бас нөлөөлөд байгаа хгүй. Тийм болохоор одоо дэглэмийг бий болгох хэрэгтэй. Дээрэс нь одоо халуун дотн яриаг бие биентэйгээ өрнүүлэх хэрэгтэй. Бүгд уц уцаа бариад явахнаас суучхлаа. Гэр бүл нөгөө халуун дулаан уур амьсгал гэж байхгүй. Харилцсан яриа гэдэг юм ерөөсө явагдах байгаа хгүй. Тэгээд бухимдал үүсэтийн тий. Та тархиндаа нэг юм боддог, би тархиндаа нэг юм боддог. Энийгээ гаргаж хэлэхгүй бол хин энийхээ бодлыг хүн таач чадахгүй шүү дээ. Тэгэхээр энээс болоод одоо уур бухимдал бий болж байна тийм ээ. Тэгэхээр стресс тайлах бас олон аргуудаас суралцах хэрэгтэй. За өөрт ямар оо тасгал тий өөрт оо юу хэрэгтэй байгаа тэрийг олоод тэрэндээ эрэлх хийлээ тэрэндээ тохирсон стресс тайлах менежментиг хийх хэрэгтэй. За өглөө босон гутаа хилээ үзэж хөвшиг хэрэгтэй. Айл болгоо оо гэртежийн ав тавьчих хэрэгтэй тийм ээ. Тэгээд жингээ үзээд миний жин хід байна оо хід болоод ин гэдгээ хяналт тавьчих хэрэгтэй байна хнэ. За өдөрт дор хаяж 30 минут аз 30-аас оо 1 цаг оо идэвхтэй тасгал хөдөлгөөнийг хийж авах хэрэгтэй. За 100,000 алхмыг хийж авах хэрэгтэй. Эдгээр зөвлөмжүүдийг бол өгч. За баярлалаа танд. Энгийн хэрнээ үр дүн өндөртэй. Тэгээ эрүүл байна гэдэг чинь сэтгэл санаа өдрөг байна, ажил үйлс бүтэмжтэй байна, эдийн засгийн хувьд хэмнэлттэй байна гэд маш олон одоо эрэг үр дагавруудтай шүү дээ. За манай ярилцлаганд ирж оролцсон танд баярлалаа. Баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр бид нар эрүүл амьдрах зөв дадлаас ихтэй цуврал ярилцлагатаа нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны дарга Баясгалантай ярилцлаа.